Дэлхийн эдийн засгийг санхүүгийн хямралаас илүү хүнд шахтуулж болзошгүй коронавирусын хямралаас сэргийлэхээр болоо тодорхойлогчид уралдаж байна. Вирусаас хамгаалах эдийн засгийн вакцины хөгжүүлэлтийн талаар тусгай хөтөлбөрийг хүлээн авч үзнэ. COVID-19 70 гаруй орнд тархаж өмнө Солонгос энэхүү халдварын эсрэг дайн зарлаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага халдварын эслийн зэрэглэлийг хамгийн дээд түвшинд хүргээд байна. Халдвар цар тахлын хэмжээнд хүссэн эсхийг зарлах нь зөвхөн цаг хугацааны асуудал болоод байна. Засгийн газрууд вирусын тархалтын эсрэг арга хэмжээнд тэр бумыг төсөвлөж эхлэв. Төв банкуд ч ялгаагүй шийдэмгий алхам хийж эхэллээ. Холбооны нөөцийн банк 2008 оны санхүүгийн хямралаас хойш анх удаага бодлогын хүүгээ T.5 пунктээр доошлуулж хүлээх хугацаа дууссаныг баталлаа. Манайд халдвар хараахан илрээгүй ч эрсдэл өндөр гэдгийг олон улсын зүгээс анхааруулсаар байгаа. Юутаач эхний улиралд экспортын орлогоо алдлаа. Дулаан ортол энэ хэвээр байвал эдийн засгийн өсөлт 2.3% болж саарч болзошгүй гэж Төв банк тооцоолжээ. Коронавирусын халдвар олон улсыг хамарсан цар тахал болох шинжтэй байна гэж Сингапурын үндэсний хөгжлийн сайд Лоренс Вон мэдгдсэн анхаарал татаж байна. Урдстаа тархаж байгаа энэхүү өвчнийг цар тахал гэж зарлаагүй Дэлхийн эрүүл мэндийн байгууллага шүүмжлэл өртлөө. Энэхүү байгууллага коронавирусын халдварын эслийн зэрэглэлийг хамгийн дээд түвшинд хүргэж нэмэгдүүлсэн байгаа. Түүнчлэн 2 орчим хувь гэж тооцож байсан нас баралтын түвшинг 3.4% хүрсэнийг мэдээлсэн. Коронавирусын халдварын эрсдлийн зэрэглэлийг маш өндөр болгож ахиулсан. Олон улсын хэмжээнд COVID-19 халдвар авсан хүмүүсийн хувьд нас баралт 3.4% байна. Энэ нь урьдчилан тооцоолсон 2%-аас давсан үзүүлэлт болж байна. Энэ их өвөрмөц шин чанартай өөр вирус. Ханиад томооны вирус бол биш. Бид өмнө нь судлагдаагүй нөхцөл байдалд байна. Эрүүл мэндийн системийн тааруу орнуудад энэ вирус тархах асуудал хамгийн их түгшээж байна. Вирусын дэгдэлтийн 2 дахь том гол нь толоод байгаа өмнө Солонгос коронавирусын эсрэг дайн зарлаж байгааг ерөнхийлөгч Мун Жэйн мэдгдсэн. Түүнчлэн тус улсын засгийн газар 9.8 тэрбум долларын төсвийн тодтол хийгээд байна. Энэ нь вирусын нөлөөгөөр хохирол хүлээж байгаа бизнесүүдийг дэмжих болон эрүүл мэндийн салбартаа зарцуулагдах юм байна. Харин Америкийн Конгресс вирусын тархалтын эсрэг засгийн газрын хэрэгжүүлэх арга хэмжээнд 8.3 тэрбум доллар баталсан. Түүнчлэн болзошгүй эрсдлийг тооцсон Вашингтон, Калифорни зэрэг хүн ам ихтэй мужуудаа онц байдал тогтоогоод байна. Японы засгийн газрын хувьд мөн адил энэ чиглэл арга хэмжээнүүдийг авахд бэлэн гэдсэн байр сууриа илэрхийлсэн байгаа. Энэ улсын хувьд вирусын халдварыг одоогийн түвшинд тогтоон барих боломжтой гэж дүгнсэн. Ерөнхий сайд Абе Шинзо одоогоор нийтдээ 15.3 тэрбум йен зарцуулахаар төлөвлөж байгаа. Цаашдаа онц байдлын үед зарцуулах 270 тэрбум йений нөөц хөрөнгийг бүгдэлд нь зарцуулж магадгүй гэж мэдэгдээд байна. Харин ойролт орнуудад нас барсан хүний тоо хэдийн 100 давсан. Иранд парламентын 23 гишүүн буюу нийт гишүүдийн 8% нь халдвар аваад байгаа. Үнэтэй зэрэгцээд тархалтаас сэргийлж 54 мянган хориглолыг шоронгоос суллахаас аргагүй төрчээ. COVID-19-өөс үүдэлтэй эрсдэл нэмэгдэж байгаа энэ үед олон улсын валютын сан доогуур орлоготой болон хөгжиж байгаа орнуудад 50 тэрбум долларын санхүүжилт олгоход бэлэн байгаагаа мэдгдсэн. Үнээс бага орлоготой орнуудад 10 тэрбум долларын хүүг үзэл олгохоор болоод байна. Цагаан ордон вирусын эсрэг арга хэмжээ авахар бусад төрийн байгууллагуудтай нягт ойр ажиллаж байгаа. Дэд ерөнхийлөгч Майк Пенс цагаан ордны ажлын хэсгийг гардан удирдах байна. Бид холбогдох нэмэлт хуулийн төслийг батлуулахаар Конгресстэй их ойр ажиллаж байгаа. Вирусын эсрэг арга хэмжээнд 8.5 тэрбум долларыг зарцуулахаар болох шиг боллоо. Мөн иргэдийн олон улсад зорчих хөдөлгөөнд хязгаарлалт хийх ажлыг яарвчилж байна. Түүнчлэн вакцины хөгжүүлэлтийн үйл явцыг түргэсгэхэд эрчимтэй анхаарч байна. Бид Pfizer, Johnson & Johnson зэрэг олон компанитай уулзсан. Маш олон сайн мэдээ хурдцтай гарсаар байна. Их Британи коронавирусын эсрэг шаардлагатай бүх арга хэмжээг авах, бэлтгэл хангах тухай төлөвлөгөөг танилцуулж байна. Энэ хүрээнд вирусээс сэргийлэх, тархалтаас хамгаалах, их үндсийг судлах, үзүүлэх нөлөөг нь хамгийн бага байлгах гэсэн үндсэн 4 чиглэл багтсан. Нэг зүйлийг тодруулахад вирусын халдвар авсан хүмүүс олноор эдгэрсэнийг бид мэднэ. Гэхдээ вирус олон улсад тархаж буй нь олныг түгшээж байгааг бүрэн ойлгож байна. Бас Их Британд халдварын тохиолдлууд нэмэгдэх магадлал маш өндөр байгаа. Энэ ч учраас улс орны аюулгүй байдлыг хадгалах нь манай засгийн газрын эрхэм үүрэг юм а. Засгийн газрын хурлаараа онцгой байдалтай нүүр тулаад байгаа гэр бүл бизнесүүдийг дэмжихийн тулд 7.5 тэрбум еврогийн эмэлт хөрөнгө оруулалт баталлаа. Энэ бол зөвхөн эрүүл мэнд бус эдийн засгийн онц нөхцөл. Вирус мэдээж хэд хэдэн эдийн засгийн үйл ажиллагаанд шууд сөргөөр нөлөөлнө. Бид хамгийн их нөлөөлөлд өртөх салбаруудыг тодорхойлохоор удаан хугацаанд ярилцсан. Үүнд аялал жуулчлал, зоогийн газар, зочд буудлын салбар, өдөрлөг үзмэр үйлчилгээ, агаарын тээвэр, вино, тансаг зах зээлийн салбараа хамрагдахаар байна.
Одоогоор хүнсний гол бүтээгдэхүүний нөөцөд дутагдал үүсээгүй байна. Гэхдээ хүмүүс хит ихээр нөөцөж эхэлбэл хязгаарлалт тогтоох болно. Халдвар цаашдаа дэлхийн эдийн засаг санхүүгийн зах зээлд одоо таамаглаж байгаагаас ч илүү нөлөөлж болзошгүйг шинжээчид анхааруулсаар байна. Болзошгүй цар тахлын талаарх онцлог байр суурьдыг хүлээн авч үзнэ үү? Энэхүү хямрал нь дэлхийн нийт ямар нягт уялдаа холбоо харилцан хамааралтай болсныг бидэнд дахин сануулж байна. Тахлаас цар тахал болж өргөдсөн үед ч тэр бид бэлтгэлтэй байж арга хэмжээ авах шаардлагатай. Дөрвтэй арга хэмжээнүүд авч байгаагийн үр дүнд вирусын тархалтыг хязгаарласан байгаа. Гэхдээ энэ шинэ вирус тул ямар ч улсын эрүүл мэндийн системд сорилт дагуулж болно. Халдвар болон нас баралтыг аваад үзэхээр цаашдаа дэгдэлт улам газар авч улмаар цар тахлын хэмжээнд хүрч болзошгүй байгаа. 100 жилд нэг удаа тохиох өвчлөл байж магадгүй гэж болгоомжилж байгаа гэдэг утгаараа бид бүгд бэлтгэлтэй байх ёстой. Гэхдээ тийм биш байгаасаа гэж найдаж байна. Богино хугацаанд бол коронавирус санхүүгийн үр дагавар бий болгоно гэж тооцож байна. Үзүүлэх нөлөө нь хүмүүсийн бодож байгаагаас ч таруулж болцсошгүй. Учир нь бид төдийлөн судлагдаагүй зүйлтэй тэмцэлдэж байна шүү дээ. Хэрвээ нөхцөл байдал одоогийнх шиг үргэлжилвэл аялал жуулчлалын идэвх сарах, зам тээврийн хөдөлгөөн багасгах зэрэг нь ямар сөрөг үр дагавар бий болгож, логистик нийлүүлэлтийн сүлжээнд сөргөөр нөлөөлтийг хүмүүс ойлгож эхэлнэ гэж бодож байна. Нийлүүлэлтийн гинжид доголдол үүснээс болоод 60,000 шингэлэг гэхэд одоо буруу хотод буруу бомбтод очсон байдалтай байна. Вирустэй холбогдсон тоонууд өссөөр байна. Шинэ тоон үзүүлэлтийн боловсруулалтын арга барил өөрчлөгдсөн нь шаашаалтай. Одоогоор бүх зүйл тодорхойгүй байна. Халдварын тархацын цар хүрээ маш чухал. Макро эдийн засгийн нөлөөг нь авч үзүүлэх Хятадын эдийн засагт, Азийн орнуудын эдийн засагт маш сөргөөр нөлөөлнө гэж тооцож байна. Удаа үргэлжлэх тусмаа энэ онд эдийн засгийн өсөлтийн үзүүлэлтэд үзүүлэх нөлөө нь их байх болно. Юун түрүүнд зах зээлд эрэлтийг дэмжсэн бодлого хэрэгжүүлбэл тодорхой хэмжээнд үр нөлөөтэй. Гэхдээ нөхцөл байдал бүр дамжирвал Америкийн цусын бэлтгэл маш муу байгаа нь харагдаж байна. Хангалттай тооны амьсгалын аппарат алга, вакцин гаргаж авах нөхцөл хязгаарлагдмал, эрчим тэмчилгээ үзүүлэх нөхцөл таарав. Тиймээс одоогийн нөхцөл байдлыг даван туулахад эрүүл мэндийн салбарт аль болох оновчтой хөрөнгө оруулж эхлэх нь хамгийн үр дүнтэй. Дахиж ийм байдал гарахгүй гэсэн баталгаа байхгүй. Харин ч бүр энэ вирус ирэх өвөл дахиад тархах эрсдэлтэй гэсэн таамагч гарсан. Халдварын голон толсон Хятад улсад тархалт ичимжиж эхэлсэн үеийн дорны тооллын шинэ жил эхлэхдээ давхацсан. Баярын амралт дуусаад бийжүүд иргэн нэгдсэн эхний өдөр буюу 2 дугаар сарын 3-нд Шанхай болон Шинжээний бийжийн 3500 орчим компанийн хувьцааны хааш өдрийнхөө дээд хязгаар болох 10% унсан байгаа. Шанхай композит индексийн хувьд 7.7% унаж тухайн өдрийг хаасан нь 2015 онд зах зээлийн хөөсрөлөөс хойших хамгийн тааруу үзүүлэлт болж байлаа. Зөвхөн Хятад гэлтгүй Америкийн хөрөнгийн биржид ч дөргөн мэдрэгдсэн тухайлах юм бол 2 дугаар сарын 28-ны өдөр Америкийн зах зээлд 2008 оны санхүүгийн ямлаас хойш гараагүй огцон уналт мэдрэгдсэн. Энэ өдөр ихэнх гол биржүүд коррекц явуулжээ. Цаашдаа дахин коррекц явуулах магадлал өндөр байгаа Goldman Sachs-ийн ахлах стратегч Питер Оппенхаймер хэлж байсан. Түүнчлэн Nike, United Airlines болон Mastercard зэрэг томоохон компаниуд орлого буурч болзошгүй гэдэг анхааруулгыг хөрөнгө оруулагчдаа өгөөд байна. Халдвараа голомтлон тархаж байгаа улсууд бүх шатны сургууль цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг зогсоосноор сая хүүхдүүд гэртээ хөл хоригдоод байна. Улс орнууд голомтын бүсээс иргэдийн нүүлгэн шилжүүлэх тусгаарлах ажлууд тасралтгүй үргэлжилсээр байна. Ачааллын нэтэрсэн имлэг, цаг наргүй ажиллах имлэгийн ажилтнууд сүүлийн үеийн эдгээр үйл явц улс орнуудын өдөр тутмын амьдралын нийтлэг дүр төрх болжээ. Хятадын Ухаан хотоос эхэлж Антарктидаас бусад бүх төвд хүрсэн COVID-19-ийн тархалт цар тахалтай дүүх хэмжээнд хүрээд байгааг мэргэжлийн судлаачид анхааруулж эхлээд байна. Улсад COVID-19-ийн халдварын тохиолдол 100 мянгаар тоологдож эхэллээ. Үүнээс хамгийн түрүүнд хохирол амсаж байгаа салбар бол яхан аргагүй агаарын тээврээр аялал жуулчлал болоод байна. Олон улсын агаарын тээврийн ассоциацийн мэдээлж байгаагаар агаарын тээврийн салбарын нийлүүлэгч, тээвэрлэгч бүхий л компаниуд энэ онд нийтдээ 63-аас 113 тэрбум долларын орлогоо алдах тооцоотой байна. Airbus гэхэд A330 Neo Jet нисэх онгоцны үйлдвэрлэлээ бууруулахаар төлөвлөж байгаа юм байна.
Түүнчлэн энэ оны эхээр засгийн газраасаа тусламжийн санхүүжилт хүссэн Их Британийн хамгийн том дотоодын нислэгийн компани Flybe нислэг үйлдэх боломжгүй боллоо. Вирусын тархалтын улмаас засгийн газар санхүүжилтээ зогсоосноор компани дампуурлаа зарлахаас өөр сонголтгүй болжээ. Түүнчлэн EasyJet, Ryanair зэрэг компани нислэгүүдээ зогсоосон бол Италийн Alitalia 4,000 ажилтнаа төр хугацааны амралт олгожээ. Харин 2018 онд нийтдээ 1.7 их $80 орлоготой байсан аялал жуулчлалын салбар сар тутам 47 тэрбум долларыг алдаж байгааг Global Business Travel Association-аас мэдээлж байгаа. Үүнийг дагаад зочид буудлууд ихээхэн хохирол амсаад байна. Өнгөрсөн сард гэхэд Хятад улсын зочид буудлуудын өрөө дүүргэл өмнөх оны үеэс 85% буурсан. Энэ он гарснаас хойш Hilton зэрэг олон улсын томоохон зочид буудлууд Хятад дахь 100 гаруй салбараа хаажээ. Нас баралтын төвшнгөөр одоогийн халдвар Эбола, SARS, MERS-ийнхээс хайцсангүй бага байгаач нийгмийн сандрал болгоомжтол улам нэмэгдэж байна. Үүнийг олон улсын хэмжээнд үүсэж байгаа амны хаалтны хомсдол худалдан авалтын урт дараалал харуулж байна. Иймээс маскны үйлдвэрлэлээ 40% нэмэгдүүлэхийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага улс орнуудад уриалж байгаа. Гол үйлдвэрлэгч орнууд маскны экспортоо хориглож эхэлсэн. Түүнчлэн ердийн үед $10 үнэтэй байдаг гар аюутгагч цахим дэлгүүрүүдэд $400 хүртэл өссөн нийлүүлэлтийн хомслыг бичиж байна. Дэлхийн эдийн засгийн өсөлтийг бүгд нь харах юм бол энэ онд 2009 оноос хойш байгаагүй доод түвшинд рүүгээ буурах төлөвтэй гэдгийг эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага анхааруулж байгаа. Түүнчлэн Дэлхийн худалдааны байгууллагаас COVID-19 дэлхийн эдийн засагт хүчтэй нөлөөлж болзошгүйг анхаарууллаа. Олон улсын үйлдвэрлэлийн салбарын экспорт 2 дугаар сард $50 тэрбум буурсан гэж нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засгчид тооцоолж байгаа. Цаашдаа тархалт үргэлжлэх юм бол дэлхийн хэмжээнд үйлдвэрүүд хаалгаа барьж болзошгүйг анхааруулад байна. Түүнчлэн олон улсын үйлдвэрлэлийн гарц 2 дугаар сард дэлхийн санхүүгийн хямралаас хойш байгаагүйгээрээ буурсан. Дэлхийн банкуудын хувьд холбооны нөөцийн банк вирусаас үүдэлтэй хүндрлийн нөлөөг зөөлөхөөр бодлогын хүүгээ буруулсан бусад төв банкудад яарвчлах дохиог өглөө. Холбооны нийлдэхтэй зах зээлийн хороо бодлогын хүүг 1.51%-аар бууруулж 1-125% болгож байгаагаа зарласан. Би болон манай багийнхан эдийн засгийн төлөвт нөлөөлөх шинэ эрсдэл бий болоод байгаа энэ үед Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн үзүүлэлтүүд өсөлттэй байхад түлхэж өгөх зорилгоор ийм шийдвэр гаргалаа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн суурь үзүүлэлтүүд сайн хэвээр байна. 1-р сард холбооны нээлттэй зах зээлийн хорооны уулзалтын үеэр эдийн засгийн өсөлт үргэлжлэх дүр зураг нэлээд тодорхой ажиглагдж байсан ба энэ төлөв байдлыг мөнгөний бодлого хангалттай дэмжихээр байна гэж дүгнэж байсан. Түүнээс хойш коронавирусын халдвараас үүдэлтэйгээр шинэ сорилт эрсдлүүд бий болоод байна. Энэхүү вирус дэлхийн олон орны ард иргэдэд зовлон зүдгүүр авчирлаа. Мөн вирусын дэгдэлтээс үүдэн олон орны эдийн засгийн идэвх буурч санхүүгийн зах зээлд огцом хөдөлгөөнүүд гарлаа. Вирус болон вирусын халдварыг тогтоон барихаар авч хэрэгжүүлсэн арга хэмжээ нь Америк төдийгүй хэлхийн чандад эдийн засгийн идэвхжлийг хэсэг хугацаанд хязгаарлах нь тодорхой байна. Нөлөөлөл нь аялал жуулчлалын салбарт гарч байгаа өөрчлөлтөөс харагдаж эхэлсэн. Мөн олон улсын нийлүүлэлтийн сүлжээнээс хамаардаг салбаруудад тулгамдж байгаа асуудлын талаар мэдээлэл авч байна. Гэвч эдийн засагт үзүүлэх ерөнхий нөлөө, түүний цар хүрээ, үргэлжлэх хугацаа маш тодорхойгүй байна. Нөхцөл байдал ийм байгаа тул Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн төлөвт хамаарах эрсдэл нэлээд их өөрчлөгдсөн гэж холбооны нээлттэй зах зээлийн хороо дүгнэсэн. Тиймээс эдийн засагт тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэхийн тулд мөнгөний бодлогоо зөөлрүүллээ. Мэдээж энэ сорилтын гол шийдлийг бусад талууд, нэн ялангуяа эрүүл мэндийн салбарын мэрэгчлэтнүүд гаргана. Сорилт тулгарсан энэ үед Америкийн нэгдсэн улсын эдийн засгийг хүчтэй байлгахын тулд бид өөрт ногдсон үүргээ биелүүлэх болно. Үүний доктортой байдлыг хамгаалж, хөдөлмөрийн зах зээлийг дэмжих Конгрессоос олгосон мандатын дагуу бид ажиллаж байгаа. Бид эх саруудад нөхцөл байдлыг, эдийн засгийн төлөвт хэрхэн нөлөөлөхийг анхааралтай ажиглах болно. Эдийн засгаа дэмжихийн тулд зохих арга хэрэгслүүдийг ашиглаж, арга хэмжээ авах болно. Ерөнхий эдийн засгийн идэвхжлийг дэмжихэд мөнгөний бодлого үр дүнтэй арга хэрэгсэл байх боломжтой. Бодлогын хүүг бууруулснаар мэдээж халдварыг бууруулахгүй. Бас нийлүүлэлтийн сүлжээний асуудал шийдэгдэхгүй. Бид үүнийг ойлгож байгаа. Бидэнд бас бүх хариулт байхгүй. Гэхдээ бидний авсан арга хэмжээ эдийн засагт үр нөлөөтэй дэмжлэг болно гэж итгэж байна. Задлаад харвал санхүүгийн нөхцөл байдлыг дэмжиж, санхүүжилт татархаас сэргийлнэ. Санхүүжилтийн өртөг өсвөл эдийн засгийн идэвхийг бууруулж болно. Мөн бидний авсан арга хэмжээ хэрэглэгчдийн болон бизнесийн итгэлийг нэмэгдүүлнэ. Тийм ч учраас дэлхийн улс орнуудын төв банкуд зохих хариу арга хэмжээг авч байгаа юм.
Холбооны нөөцийн банкыг дагаж Канадын төв банк бодлогын хүүгээ 1.5% буулгасан. Хоёр банкны хувьд бодлогын хүүгийн түвшин ойролцоо харагдаж байгаа. Европын төв банкны хувьд хадгаламжийн хүү аль хэдийн түүхэн доод түвшинд болох 1.5%-тай байгаа. Удаан хугацаанд хүүг намд ор барих нь банкны ашиг хөмж, орон сууцны үнийг өсгөх аюултай гэдгийг Кристин Лагард түүнчлэн бусад бодлого тодорхойлогчид сануулж байсан юм а. Ямар ч тач холбооны нөөцийн банк шиг бүтэн 1.51%-аар бууруулах боломж хязгаарлагдсан л байгаа. Гэхдээ энэ оны үзүүлэлтүүдийг харах юм бол банкуд мөнгөнийхөө бодлогыг зөөлөх чиглэл халахмуудыг хийж байгааг энэхүү газрын зураг дээрээс харж болохоор байна. Английн төв банкны хувьд бодлогын хүүгээ одоогоор тэг зууны 75% хувьд барьж байгаа. Удирдлагууд нь шаардлагатай нөхцөлд тэг рүү буулгах боломжтой гэж байсан. Түүнчлэн бусад арга хэмжээг оролцуулах юм бол хүүг 2.51% буулгахтай дүүцэхүйц үр дүнтэй бодлогын орон зай бий гэсэн мэдээллийг өгч байлаа. Өмнө нь 2016 оны 8 дугаар сард 77 тэрбум долларын үнэт цаас худалдаж авах хөтөлбөр хэрэгжүүлснээр эдийн засгаа дэмжиж байсан. Энэ удаад худалдаа авалтын дүнд 2 дахин нэмэх боломжтой гэж мэдэгдээд байгаа. Хүүг буулгахгүй байж болох ч энэ сард хүүг буулгасантай дүүцэхүйц арга хэмжээ авна гэдэгт Bloomberg-ийн судалгаанд оролцсон эдийн засгчдын олонх нь санал нэгтэй байна. Харин арлын Японы хувьд төв банкны бодлогын хүүн сөрөг утгатай байгаа. Дахин доошлуулахад хүндрэлтэй. Гэхдээ 500 тэрбум йен хүртэл засгийн газрын бонд худалдаж авахаа зарлаад байгаа. Мөнгөний бодлогын хэрэгслүүдээр зах зээлийг тогтворжуулахаа амласан юм а. Вирусын тархалтын улмаас эрэлт нийлүүлэлтийн шок зэрэг үүснэ нь гол хүндрэл гэж олон улсын валютын сан тодорхойлж байна. Бид тодорхойгүй байдалтай нүүр тулгараад байна. Дэлхийн эдийн засгийн 2020 оны өсөлт өнгөрсөн жилийнхээс буурна гэж таамаглаж байна. Үүнтэй төстэй хямралын жишээг харуул эдийн засгийн хохирлын 3.1 нас оролт, хөдөлмөр эрхлэлт, хөл хорой зэрэг шууд нөлөөнөөс хамаарна. Үлдсэн шууд бус нөлөө байх буюу үүнд хэрэглээний зарцуулалт, бизнес идэх буурах болон санхүүгийн зах зээлийн хатуу арга хэмжээнүүд багтана. Эдгээр нэг үгээр тодорхойгүй байдлын нөлөө юм. Шокоос үүдэж эрэлт нийлүүлэлтэд гарч буй нөлөө их байна. Дэлхийн банк хөгжиж буй орнуудын хэрэгцээ шаардлагад тулгуурлан хурдан шуурхай, буян хатан арга хэмжээ авахт нь дэмжлэг үзүүлэхэд анхаарч ажиллаж байна. Бид 3 дугаар сард вирусын тархалтыг зогсоохтой холбоотой үйл ажиллагаануудыг дэмжиж ажиллана. Одоогоор хүмүүсийн амь насыг хамгаалахын тулд хурд маш чухал байна. Өргөн цар хүрээний арга хэмжээ үр дүнтэй. Вирусын эсрэг тэмцэж буй орнуудыг нэгтгэсэн арга хэмжээ чухал байна. Нэгдүгээр сарын сүүлээр Хятадын үйлдвэрүүд хөл хорионд орж эхэлснээр гол түүхийн эдүүдийн үн савлах болсон. Эдийн засгийн идэвхийг илтгэдэг барометр болдог зэсийн үнийг харах юм бол нэгдүгээр сарын төгсгөл 2 дугаар сарын ихээр 14 арилжаа дараалан унсныг харж болохоор байна. Энэ нь сүүлийн 32 жилийн хугацаанд хамгийн тааруу үзүүлэлт гэж хэлж болон хамгийн удаан үргэлжилсэн уналтуудын нэгэд тэмдэглэгдэж байна. Дэлхийн засгийн хэрэглээ нь Хятад улсын эзлэх хувь 2003 онд SARS дэгдэж байсан үеигтэй харьцуулах юм бол 30 орчим хувиар нэмэгдсэн байгаа. Коронавирусын улмаас дэлхийн хэмжээнд зэсийн эрэлт жилийн 500 мянган тонноор хумигдах төлөвтэй байгааг Capital Economics тооцоолжээ. Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын хамгаалснаар дэлхийн эдийн засгийн өсөлт буурч 1.5% болвол зэсийн үн энэ онд тонн нь 4400 орчим $4 орчимд хэлбэлзэн гэж Bank of America Merrill Lynch-ийн шинжээчид тооцсон байна. Энэ нэгдүгээр улиралд дэлхийд дахинд газрын тосны эрэлт түүхэндээ байгаагүй өндөр дүнгээр буюу өмнөх оны муутай харьцуулахад өдрийн 3.8 сая баррелаар буурч болзошгүй байгааг IHS маркетинг шинжээч анхааруулж байсан. COVID-19-ийн тархалт эдийн засагт томоохон эрсдэл учруулж зах зээлд хэлбэлзэл ихтэй байгаа энэ үед алт хайцсангуу найдвартай хөрөнгө оруулалтын хэрэгсэл хийвэр байна. 2 дугаар сарын ихээр алтны үн тогтвортой өсөж байсан бол харин төгсгөлийн 7 хоногт алтны үн 5%-аар огцон мунсан. Гэхдээ эргээд сэргийх хөдөлгөөн ажиглагдсан юм а. Монголд шинэ төрлийн коронавирусын халдвар тархах эслийн зэргийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 2 дугаар сарын ихээр дээшлүүлж маш өндөр эрсдэлтэй ангилалд шилжүүлсэн байгаа. Түүнчлэн Америк нэгдсэн улс, Австрали, Турк зэрэг хэд хэдэн улс Хятадтай хил залгаа Монгол улс вирусын халдварын өндөр эрсдэлтэйг иргэддээ анхааруулж шаардлагагүй бол зорчихгүй байхыг зөвлөд байна. Мөнгөн дүнгээр илэрхийлвэл дотоодын эдийн засаг хэдийн хэмжээний хохирол хүлээх бол тусгай хөтөлбөрийн үргэлжлээс үзээрэй.
Шинэ коронавирусын халдварын тохиолдол манай улсад бүртгэгдээгүй байгаа. Гэхдээ 1-р сарын 9-өөс хойш 3-р сарын эхний 7 өнөө хүртэлх хугацаанд 850 гаруй иргэнийг ажиглалт авсан. Үүнээс 250 гаруй с сэжигтэй тохиолдолд бүртгэгдэж хяналт шинжилгээнд хамруулсан талаар эрүүл мэндийн яам мэдээлсэн байгаа. Болзошгүй халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор улсын онцгой комисс өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг 3-р сарын 30 хүртэл сунгаад байна. Энэ хугацаанд Монгол хэлтийн хилийн бомтуудаар ат зам, агаарын болон төмөр замын зорчигч тээврийн хөдөлгөөнийг зогсоосон дэвлэм хэвээр үргэлжлэн түнчлэн халдвар гаднаас зөөвөрлөх эрсдэл өндөр байгаа гэж үзэж байгаа. Тиймээс Өмнөд Солонгос, Японы чиглэлд болон Ирхүү улаан үд чиглэлийн зорчигч тээврийн эсхийг 3-р сарын 11 хүртэл төр зогсоосон юм а. Харин нөлөөллийг нь харах юм бол эрслээс урьдчилан сэргийлэх цогц арга хэмжээ буюу эрүүл мэндийн салбар улсын онцгой комиссийн үйл ажиллагаанд зориулж засгийн газар нөөц сангаас 6.5 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилт олгохоор шийдвэрлээд байгаа. Хэрвээ COVID-19-ийн сөрөг нөлөө 6-р сарыг дуустал үргэлжлэх юм бол 2020 онд эдийн засгийн өсөлт огцом сарч 2.3 орчим хувиар буурна гэж Төв банк таварлаж байгаа. Вирусын нөлөө арай богино хугацаанд буюу 4-р сарын дунд үе хүртэл үргэлжлэх юм бол эдийн засгийн өсөлт 4.1% орчимд хэмжигдэнэ гэсэн тооцоолыг ирүүлсэн байна. 2019 онд дотоодын эдийн засаг 5.1% өснө нь сүүлийн 3 жилийн хамгийн бага түвшин болсон. Үүнтэй зэрэгцээд инфляц сүүлийн саруудад Төв банкны зорилттой түвшнөөс 3 орчим пунктээр доогуур байна. Иймээс эдийн засгийг дэмжих арга хэмжээг яаралтай хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн байр суурийг эдийн засагчид илэрхийлж байна. Өдөө бүхий зарим эдийн засагчдын байр суурийг харъя. Эдийн засагч дэлгэр сайхан 2020 оны төсөв үргэлгэн байгаа ч энэ үед төсвөө танах, төсвөөр дамжиж ирэх эдийн засгийн дарамтыг бууруулахыг хичээж эхлэх хэрэгтэй. Түүнчлэн мөнгөний төлөх бодлого явуулах нь зүйтэй. Өмнө нь хадсангүй хамгаалсан мөнгөний бодлого явуулж ирсэн нь эзлийг бууруулах боловч цогцлтыг хамгаалах нөлөө байдаггүй гэж хэлж байсан юм а. Харин эдийн засагч Дэмбэрэл коронавирусаар өдөөгдсөн эдийн засгийн бууралт Монголд 2020 оны турш үргэлжлэн ийм үеийн гол ерөндөг нь бодит сектор, хэвлэлийн зах зээл дээр паник, хомсдол, бизнесийн идэвхжил бууралт гэсэн спираль үүсгэхгүй тулд төсвийн болон мөнгөний идэвхтэй бодлого хослон хэрэгжих ёстой. Энэ бодлого одоогоор гараагүй байна. Засгийн газар улсын хурлын идэвхтэй хандлага үгүйлэгдэж байна гэж байр суурь илэрхийлжээ. Харин эдийн засагч даваад орж хэрэглээ танагдах худалдан авалт буурах төлөвтэй байгаа. Үүнтэй холбоотойгоор төр засгаас энэ асуудлыг яаж уян хатан зохицуулах вэ гэдэг асуудлыг тавихгүй байна. Вирус тархаахгүй байхтай холбоотой захиргааны томоохон хоригууд бизнес эрхлэгчдийн ашиг орлогыг бууруулж байгаа нь харагдаж байна гэсэн юм а. Эдийн засагчийн хоёрын хувьд зөвхөн түүх эдийн зах зээлийн уналтаас шалтгаалж 2020 онд Монголын экспорт 1 тэрбум доллараар буурах төлөвтэй. Үүнээс учрах хохирол асар их болно. Тиймээс одооноос бэлтгэл арга хэмжээ авах зайлшгүй шаардлагатай. Төсөв тодтгол хийх нь ихний алхам гэлээ. Их зүйч Лав Жамын хувьд Төв банк 11 байгаа бодлогын хүүгээ 5% буулгах хэрэгтэй. Эдийн засгийн онцгой байдлын комисс ажиллах ёстой. Засгийн газар энэ асуудалд анхаарал тавихгүй тагчиг байна. Түүнчлэн улсын хурал өнөө маргаашгүй ээжид бус чуулгана хийх хэрэгтэй гэдгийг сануулж байлаа. Бодит шийдвэрүүдийг харах юм бол оны эхний 2 сард эдис бүтээгдэхүүн тэр дундаа нүүрсний экспорт огцон буурч Монгол банк энэ жилийн экспортын төлөвөө бууруулад байгаа. Оны эхний 2 сард экспорт 35.9%-аар буурахад нүүрсний экспорт багассан нь гол нөлөөлсөн. Тухайлх юм бол эхний 2 сард экспорт 29.5%-аар буурсан нь үүний 19%-ийг нь нүүрсний экспортын агшилт бүрдүүлсэнийг Төв банк тооцож гаргасан байгаа. Цаашдаа нүүрсний экспортын төсөөллийг өмнөх улирлаас 5.6 сая тонн буюу 354.9 сая доллараар бууруулад байна. Харин зэсийн экспортын тухайд бие хэмжээ 5900 тонноор буурах төлөвтэй байгаа ч өмнөх улирлаас үнийн төсөөлөл сайжирсан 32.7 сая доллараар нэмэгдэн гэсэн төсөөллийг Монгол банк гаргалаа. Өнгөрсөн хугацаанд оюу толгойн зэсийн баяжмлын экспорт зогсоогүй. Гэхдээ Хятадын талан татан авалт багассан гэсэн мэдээллийг бомтоос өгч байсан. Ямар ч Монгол банкны таамаглаж байгаагаар 2020 онд нийт экспорт 2019 оныхтой харьцуулахад 1.6 тэрбум орчим ам доллараар буурч 606 тэрбум доллар болох төлөвтэй байна. Үйл явдлын үнэлгээг харах юм бол ерөнхийлөгч Батбалага 20 дугаар сарын сүүлээр урд төршид зочилж вирусын халдвар гарснаас хойш тус улсад айлчилсан анхны төрийн тэргүүн болсон ажлын үеэр тэрээр Хятад улс тархалтыг удахгүй ялан дийлж цаг зуурын бэрхшээл сорилтыг давж чадна гэж байр суурь илэрхийлсэн юм а. Түүнчлэн Монголын ард түмнээс 30 мянган толгой хон танилцуулж байгааг уламжилсан. Хариуд нь Хятадын ерөнхийлөгч Ши Жинпин энэ удаагийн айлчлал иж бүрийн стратегийн түншлэлийн харилцаанд шинэ боломж гаргах завшаан гэдгийг хэлж байлаа. Зээлжих зэрэглэл үнэлгээний олон улсын фич агентлаг COVID-19 ямар
улсуудын эдийн засагт илүү хүндрэлтэй тусгайг тооцсон байгаа. Аз ТV-с эдийн засгийн хүндрэлд хамгийн их өртөх эсдэлтэйгээр Хонконг болон Монгол улсыг нэрлэж байгаа. Монголын түүхий эдэд түшгэлсэн эдийн засаг хятадаас хэд хамааралтай. Хөл хорио удаан үргэлжилвэл эдийн засагт хүнд тусах эрсдэлтэй гэж дүгнжээ. Гэхдээ сүүлийн жилүүдэд Монгол улс эдийн засгийн үзүүлэлтээ сайжруулсан тул санхүүгийн жиргэвчтэй болсон. Энэ нь богино хугацаанд зочлолыг давхад хүрэлцэн гэж тодтогсон байгаа. Хүндрэл хэдэн сар үргэлжилвэл макро эдийн засгийн тогтвортой байдал алдагдаж мэднэ. Түүнчлэн энэ оны парламентын сонгуулийн өмнө төсвийн бодлогоо огцом зөвлөж зардал нэмэх эрсдэлтэйг бас дурдсан байна. Фичээс гадна World Economics Монголын эдийн засгийн эдийг огцом унж эхэлснийг онцолж байгаа. Үзүүлэлтийг харах юм бол борлуулалтын менежерүүдийн индекс 2 дугаар сарын 20-ны байдлаар 35 нэгж рүү унаж 39 сарынхаа доод түвшин рүүгээ унаж байсан. Түүнчлэн бизнес идэвхтэй индексийг харах юм бол 38 сарын доод түвшинд, борлуулалтын өсөлтийн индекс 59 сарын доод түвшин хүртэл унаж байлаа. COVID-19-ийн тархалтаас үүдэж хятадын тал зарим бүс нутагтаа бизнесийн үйл ажиллагааг зогсоосон нь Монголын эдийн засагт зогсон байдал үүсгэсэн гэж World Economics дүгнээд байна. Төрийн хэмжээний ажлууд олон улсын томоохон арга хэмжээнүүд цуслагдаж эхэллээ. Зуны олимп хүртэл хойшиж болзошгүйг ярих боллоо. Шинэ вирус дэлхийн төдийгүй Монголын шуурхай дасан зохицох чадварыг сорж байна. Хагас цагийн турш бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа.